Би нэг хэдэн өдөр үндсэн хуулийн үзэл баримтлал онлыг л ярьлаа, ойлгож байгаа ч хүн алах шиг байна даа чагаас. Би тэгээд нэг ер нь бол нарийн хариул тэр тооч би яриагүй шүү дээ. Сүүлдээ бүр энэ дээр бид энд гард өрх ирэх байгаа юугүй юу? Энэ асуудлыг асуух механизм дээр би хүртэл ярьж байгаа шүү дээ. Бид яг зөв арга замаар асуугаад байгаа юу? Зөв арга замаар саналаа шийдвэрээ гаргаж байгаа юу? Их хурл өнөөдөр өөрөө өөрийнхөө санал шийдвэрийг нэмэхдээ ядаж ичих сэтгэлтэй байх хэрэгтэй. Би ерөөсөө энэ олон тоог 300 байсан ч хамаагүй. Тэр тоо яриагүй шүү дээ. Шийдэх арга зам механизмаа ярьж байгаа. Тэгээ би одоо бол хідэн нарийн хуулийн асуултуудыг асууя. Та нар маань үзэг цаасаа бэлдээд яг хууль зүйл залтаар над ажлын хэсэг хариулж өгөөрэй гэж би хүсэж байна. Нэгдүгээр би дөрвөн асуулт байгаа. Үндсэн хуульд өөрчлөлт оруулах талаар улсын их хурл хэлцэж шийдвэрлэх гээд байна. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 15-2. Хоёрт Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 24-6-2 заасан үндслээр гаргасан саналын томьёолыг уншиж томьёолол тус бүрээр санал хураана гэсэн байна. За энэ хэсгийг 2019 оны 10 дугаар сарын 11-ний өдрийн хуулиар өөрчлөлт нарийвсан гэжээ. За яг энийг бол би энэ 26-гийн штрих 2-ыг бүтэн 7 хоног хайлаа байхгүй. Та нар одоо над гаргаад өг. Би юу юундар хайсан бэ гэвэл 2022 оны 9 сарын 6-ны өдөр хэвлэлсэн тараасан тамгын газрын нэг ном байна. 102 ба 119-т хуудсад хуулбарыг нь би одоо энэ гишүүдэд бүгдэнд нь өгсөн. Хуулбарын гавсаргацсан байгаа. Байхгүй. Legal info дээр хамгийн чухал байдığımа гэж байхгүй. Бас би энэ их хурлын гишүүд бүгдэнд нь legal info-гаас хавсаргаад одоо автсан. Байхгүй. Тэгэхээр би миний асуулт нөхөд минь ээ. Миний ойлгосноор улсын их хурлын энэ удаагийн үндсэн хуульд оруулах өөрчлөлтийг 3 дахь хэлцүүлгийг хийх үедээ ямар ч хуулийн боломжгүй болчихлоо шүү дээ. Та нар энэ 24-6-2 гэдэг хуулийнхаа өөрийнх нь заалт нь байхгүй. За над одоо яг хариулахтаа гаргаж өгөө шүү. Камерт байгаа бол камерт харуулаарай. Хоёрдугаар асуулт. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 15 дугаар зүйлийн 3 дахь хэлцүүлэг явуулах журам гэдэг дээр бас яг энэ байгаа. 3 дахь хэлцүүлгийг явуулахдаа бас энийг барина. Байхгүй. 15-ыг та нар хараарай. 15-2 заасан дагуу санал хураалт хэрхэн явагдах вэ? 3 дахь хэлцүүлгийг явуулахдаа журмын 15-2-т заасан дагуу санал яаж явуулах вэ? За энэ дээр бол та нар ажлын хэсэг мэрэгэн ухаанд ализений ботцсон байгаа хариулах байх гэж найдаж байна. Би өчигдрөөс хойш асуугаад байгаа банкны хороодуудаар байнга асуусан, өөрийнхөө харьяалдаг банкны хороодуудаар байнга асуусан. Засгийн газар надад хариулт өгч байгаа, ингэж хариулж байгаа. Миний асуулт бол их ойлгомжтой шүү дээ. Үндсэн хуулийн 21-р зүйлийн 1-р хэсэгт оруулах өөрчлөлтийг улсын хурал шийдвэрлэхдээ үндсэн хуулийн 69-р зүйлийн 2-р хэсэг заасны дагуу ард нийтийн санал асуулга явуулах арга замыг сонгох нь зүйтэй гэсэн саналын томьёолоор санал хураагаад өгөөч л гэдгийг би хүсэж байгаа. Би томьёолоо хүртэл хэлж байгаа. Тэгэхээр өөдөөс хэлж байгаа юм нь эднээс өөртөө ард нийтийн санал асуулгын тухай хуулийг ярьж байгаа. 5-р ард нийтийн санал асуулгын хуулийн 5-р зүйл дээр санал асуулга санаачлах эрх бүхий этгээд 5-1-т ард нийтийн санал асуулга явуулахыг Монгол улсын ерөнхийлөгч засгийн газар улсын их хурлын нийт гишүүний 3-1-ээс доош хүн санаачлах нь эрхтэй гэж. Намаа ингээд 25 гишүүний эрэлт хатааж байгаа олдохгүй байна. Тэгээд би энэ дээр бүтэхгүй байгаад биш. Миний барьж байгаа баримтлал юу вэ гэвэл улсын их хурлын дэгийн тухай хуулийн 53-2-ыг зааж байгаа. За 53-2-ыг та нар хараарай. Төрийн байгуулалтын банкны хорооны болон нэгдсэн хуралдаанаар ард нийтийн санал асуулга явуулах тухай тогтоолын төслийг хилцэж улсын их хурлын нийт гишүүний 3-2-оос доошгүй саналаар батлана гэж байгаа. Энийг л 3-2-оор санал асуугаад өгөөл гэж би гуйж байгаа байхгүй. Энэ дээр 53-3-т Төрийн байгуулалтын банкны хороо Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 14-р зүйл заасан гэж байгаа. Энэ 2-р хэлцүүлэг ярьж байгаа. Нэгдсэн хуралдааны 2-р хэлцүүлгээр дэмжигдсэн саналыг өөрчлөх буюу хүчингүй болгох санал дүгнэлт гаргах гишүүн цөөнх 2-р хэлцүүлгээр батлсан саналаасаа зөрүүтэй болон өөр зүйл хэсэг заалт нэмэлт
гарахыг тус тус хориглоно гэж байгаа. Миний би санаагаа илэрхийлж чадсан байх л гэж итгээд байна. Өөрөөр хэлбэл өглөө би асуусан үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 17-гийн 1 заасан улсын хурлын төслийг хилэлцээд тухайн нэмэлт өөрчлөлтийг ард нийтийн санал асуулгаар оруулах нь зүйтэй гэж улсын хурлын нийт гишүүний 3/2-оос доошгүй сандар тогтвол гэж байгаа. За та нар одоо хуулийн хувьд тогтвол гэдэг чинь бид өнөөдөр тогтцсон юм уу? Зүгээр л чимээгүй бие биенээ лүгэ хараад тогтцсон юм уу? Тогтвол гэдгийг яаж тогтоох юм? Саналаа өргөж гараа өргөж юм уу эсвэл конопо дарс тогтноо гэж би итгэж байгаа. Зүгээр чимээгүй ингээд тогтд юм уу? Хуулийн тайлбарыг надад энэ дээр гаргаж өгөөч. Тогтвол гэсэн үг яг анхаарал татчихэ. За би дөрөв дэх асуултаа асууя. Ер нь бол за хуулийн зүйл заалт яривал одоо толгой эргээд эхлэх байх л та. Улсын их хурлын гишүүд ард түмний элчинхээ хувьд сонгогчд ард нийтийн саналыг үндсэн дээр үндсэн хуульд оруулах өөрчлөлтийг ёсчлон батлах гэж үг байгаа шүү дээ. Ёсчлох. Ёсчлох гэдэг бол бид хэлбэржүүлнэ. Нарийн бичгийн дарганы ажлыг хийнэ л гэсэн үг. Яг батлах гэсэн үг алга. Энэ дээр хуулийн ямар тайлбар байд юм бэ? Эцэст нь нэг асуулт асуухад улсын их хурлын гишүүд энэхүү асуудлыг хилцэхдээ биднес бол юуг барьж байгаа шүү дээ. 25-ын 1 дахь улсын их дараах асуудлыг өөрийн онцгой бүр ирэхэд шийдвэрлэнэ гэж байгаа. Тэгэхээр үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах шийдвэр гарах эрхийнхээ хүрээнд 25-ын 1-ийн 1 дэнгэж зааж байна. Улсын их хурл нь хууль батлах нэмэлт өөрчлөлт оруулах гэсэн заалтандаа оруулаад бид хууль баталж байгаа өнөөдөр. Энэ дотор яг үндсэн хууль гэдэг юм орж байгаа юу? Хууль гэдэг дотор. Над хуулийн тайлбарыг бас гаргаж өгөөч. Би өглөө бас хэлсэн шүү дээ. Үндсэн хууль. Хууль гэдэг бол энэ үндсэн хууль бид импортоор орж ирсэн санаа. Хоёр өөр нэр томьёо байгаа шүү дээ. Нэг нь бол хууль. 850-аад гэлүү дээ хуулийг улсын их хурл ард түмэндээ зориулж баталдаг. Энийг бол хууль гэж хэлж байгаа. Айн 76 болон ерөнхий сайд, ерөнхийлөгч, дээд шүүхийн ерөнхий шүүгч гэсэн 80 хүнд зориулж ард түм бидэнд зориулсан хууль бол үндсэн хууль. Энэ хоёр ялгаатай. Хууль гэдэг малгайн дотор энийг оруулж бодох нь зөв үү? За би ийм бараг 6 асуулт асуучлаа. Асуулт болгон дээрээ би хариулт авъя.